бол дээр бол нэг чухал зал та. Тэр нь бол төр өөртөө мэдээлэл иргэн болон аж ахуйн нөөц асуухгүй гэж. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол энэ их төвөг өсөгдөг, хүн суртал өсөгдөг. Жишээлбэл одоо Монгол улсын иргэн тэтгэлт гаргачих гэвэл олон олон байгууллагаас бичиг цаас хөдөлтөж явдаг. Тэгэхээр одоо яг тогтоотой холбоотойгоор яг энэ залтууд амилсан уу хэрэгжиж эхэлж байгаа юм гэж асууя. Хоёрдугаар асуулт бол энэ дотоодын роамингийн үйлчлэгийг нэвтрүүлэх дэд бүтцийг бий болгох гэсэн. Тэгээ энэ ажил ажилтнаа давж байгаа бай. Түр өөрөө мэдээлэл иргэдээс нэхэхгүй байх гэдэг дээр бас нөгөө холбогдох төрийн байгууллагуудтай хамтарсан уулзалтуудыг хийж хэрэгжилтийг зохион байгуулахад бол онцгой гарч ажиллаж байгаа. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай бид уулзалт хийсэн. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамн дээр нөгөө салбарын процессор инженерчлэл орсонтой холбогдлын түүний үр дүнг хэрэгжүүлэх зорилгоор бол бид нэр Монгол аппликейшнд тодорхой төрлийн үйлчилгээнүүдийг нь холбох. За яг энэ салбарт байгаа мэдээллийн нэгдсэн санд байгаа мэдээллүүдийн саадгүй солилцох чиглэлийн ажлуудыг бол зохион байгуулалтыг хангаад ажиллаж байна. За дотоодын роамингийн үйлчилгээ нэвтрүүлэх асуудал харилцан холбооны хуулийг бид нэмэлт өөрчлөлт оруулахар засгийн газарт одоо боловсруулаад өгсөн байж байгаа. За энэ хуулийн төсөл засгийн газраа хараахан хилцэгдээгүй байгаа. Тэгэхээр одоогор бол ямар нэгэн ажил хийгдээгүй. Энэ хуулийн төсөл батлагдах юм бол энэ дээр холбогдох зохицуултууд байгаа. А төр иргэдээсээ мэдээлэл шаардахгүй, өөртөөгаа мэдээлэл шаардахгүй байх асуудал хуулийн зохицуултаас илүүдээр бас арга хэмжээг энэ ажлыг хэрэгжүүлж байгаа төрийн албан хаагч дээр ойлголт одоо ойлголтын өөрчлөлт оруулах ажлууд бас асар чухал байна. За энэ хүрээнд бид нар мөн Монгол Академи төрийн цахим үйлчилгээний зохицуултын газар маань тасралтгүй төрийн байгууллагуудад энэ цахим ур чадварын төрийн үйлчилгээг цахимаар өргөхтэй холбоотойгоор цахим хуулийн хэрэгжилтийг хангахтай холбоотойгоор сургалтуудыг бол хийгээ явж байгаа. Цахим хөгжил харилцаа холбооны яамнаас 109 хууль батлагдсантай холбоотойгоор бас мөн салбар салбарын байгууллагуудын одоо төрийн албан хаагчдад чиглэсэн мэдээлэл таниулах сургалтуудыг бол бас тасралтгүй хийгээд явж байна.